Үндэсний хэлэлцүүлэг. Түүхийн шинэ хуудас нээх, шинэ нийгмийн эхлэл болж хадгалагдан үлдэх энэ номыг 2024 оны 7 дугаар сарын 22-ны өдөр албан бичгийн хамт төрийн байгууллагуудад 50 ширхгийг хүргүүлв. Азхур номын дэлгүүрээр худалдаж байна. Хэвлэлийн үн 82,200 төгрөг бөгөөд хэвлэлийн үнээр иргэдийн гарт хүргүүлж байна. Төв номын сан болон Нацаг доржийн нэрэмжит номын санд унших боломжтой. Төрд хүргэж тэнгэрт тамгалав. Монгол үндэстний хүний эрх, иргэдийн хяналтын хороо, нийгэмд үйлчлэх төрийн бус байгууллагын тэргүүн Шарвын баяр сайхан. Баяр сайхандан нийт монголчуудын өмнөөс Чингис хааны агуу их одоо бодол суу хааны өмнөөс би одоо баяр хүргье. Ингээд биднийхээ төлөө, монголчуудынхаа төлөө улам хий хийгээрээ. Монгол төмөрийн одоо мөнгө төмөрийн хүчинд цэргэн босон сайхан болно.